Анхны vlog. За, бүгдээрээ сайн уу? Hi. Аа. За, бид гурав хүнсэндээ явах гэж байна. За, ингээд өнөөдрөөс эхлээд vlog хийж эхлэх гэж байна. Бид гурвын анхны vlog. За, бүгдээрээ сайн уу гэрээ. Нэрсээ хай гэ. Hi гэрээ. За, манай хүүхд ус уугаа жоохон завгүй байна. Энэ хатаа. А ба ба за. Сайн уу гэрээ. А да да. За, бензин авах гэж байна. Энэ өөрөө өөртөө үйлчилдэг бензиний хэсэг байна. 500 төлөөд 500. өөрсдөө угааж болдог хэсэг нь харагдаж байна. Оо яа, автоматаа олгох гэх юм уу? Гарч ирээд өөртөө арч. Өөрөө өөрсдөө арчилдаг тий. Цаад талынхаа талбай дээр нь зогсож байгаа тэр хүмүүс шиг. Бензин хэд гэж хэлсэн бэ? Энэ хэдтэй байгаа лээ? Литр нь 164 4 ярьсан шүү дээ. 164. Ер нь өсөөгүй тогтвортой байгаа тий. Бензиний үнэ. Сая уул муулж 170 мал болж байсан. Одоо гайгүй жоохон бууглаа шүү дээ. Тэгээ бараг 160 дээр тогтчих. Тогтцсон байна тий. Энэ юу болчихов? Аа? Аймар хурд шулуун замаар явсан чинь. Бас болцсон уу? Окей. Окей гэрээ. Үнэрлэнгийн дуртай машин, техник. Кран гэдэг те монголоор кран гэх үү? Кран. Японоор энэрлэн күрэн гэж. コーティング部分の二層構造に。 А энэ шүгэлдэх гээд байгаа юм уу? Аяга шүгэлдэж байна. Э? Аа, нөгөө чаддаг байсан да. Чадахгүй болчих гэнэ. Да да. За, бид гурав дэлгүүр дээр бараг ирж байна. Энэ өвөө нэг ингээд хөөрхөн зогсоол зааж өгөөд газарчлаад зогсож байдаг. Bye bye. Во. За, өглөөр шинэ ногоо ирсэн байж магадгүй, шинэ хүнс байгаа ч Го го. スイカじゃないね。 бид гурав өглөөгөр ирж байгаа. Энэ онож нэ. Энэ өндгийг ээждээ яаж төч. Гоё зурсан төмс ногоо сүү эднэр гоё санагдаад байдгийн. Мамаどうぞ. За, энийг гоё шинэ шар төмс байна. Оо, баярлалаа. Энэ өндөг авсан юм уу? Би нүдэнд харагдаж байгаа юм заас айгаад байдаг шүү дээ. Идэж чаддаггүй. Ой, миний хэвчээ ш. Аа. Ой, ой, тэр ая явсан чинь бүжиглээд малгайгаа шидчихлээ. Энэ будаагаа аваарай. Оо, энэ аавдаа тусалж. Яа, 10 ил будаа 7000 6000. Хоёр такси авчлаа бид. Оо, чи тав шиг яаж байгаа? Аваарай. Гараа арчсан юм. Нэрлээ онийг иди. За, би тавиар залаад өгөх үү? Гурван адилхан махтай юм тий. Аагүй. Нэрлээ задлцсан хар даа. Ингээ барьж байгаа идчих за. Цаасыг авах юм өөрөө л мэд. Авах юм уу? За, өгч төр. За, бид гурав хүнсээ аваад гэртээ оруулж ирчээд байж байна. Аа, мах ногоо, өндөг. За, тэгээд ийм хүүхдийн тэгэхээр ояцуу одоо кек. За, тэгээ 12 будаа авсан болохоор бас нэлээн ийм урт байранд болсон байна. Хэд болсон бэ гэхээр ийм маань 7 599 17,600 yen болсон байна. Аа, зүгээр одоо будаа махаа авахгүй үед чинь одоо будаагаа нэг ингээ авчихвал бараг сар мар болчихно. Тэгээд мах энэ тэр бага авсан үед бол 6000 yen ч юм уу болдог. Тэгээ бас дундуур нь мэдээж 7 хоногийн дундуур одоо нарийн ногоо, сүү, өө за за сүү ч юм уу нэмж авдаг. За, ингээ түр холдолч. За, ингээ заяа. Энийг зүүчих үү? Папа зүүх юм уу? За. Энэ л одоо нэг онгойлгох шээ. За, энэ дотор юу байгаа вэ? За, одоо гурвуулаа ингэн заяа. Наны ярьчаарөө. Зэрэг онгойлгоно заяа. За, энэ дотор панкейк хийж болно үстэй. Панкейк. Аа, панкейк юм байгаа. За, тийм нөгөө жижиг аяган билүү байгаа. Аха. Тэгээд байж бити. Тэгээ чи гурвуулаа зэрэг онгойлгоно заяа. За, се но гэ энэ л хамт онгойлгоно. За, чи 1 2 3. 1 2 3 и. И. Оо. Нэрэ? Мамад байхгүй шүү дээ. ここバチでやだ。うん、ない、байхгүй。えね、バチでない。 응, 고구마네요. Мм. Оо, бурхан шүү. Мо шууд идэх юм уу те? Оо, идээд эхэлчих юм уу? Идээд эхэлчих юм уу тэр нэрээ? Идэж болох юм уу нэрээ? 응, ээжд байхгүй шүү. 응, аав идэж болох юм. Я. Ээж нь идэх юм. Болно юм. いいじゃない。 Ээж нь. Яа, би Энэс нь хоёр ширхэг биш. Энэс нь хоёр ширхэг биш. Нэг нь ээж. Бүр аймар инээх гээд байна. Оо, мама най. Мама байхгүй яах вэ? Идмээр байна. Нэрээ. Чи хоёулыг нь идэх юм. Табитай. Идчихсэн. Үгүй юм уу? Оо, юу өгөхгүй байсан юм уу? Энийг ээжд өгөх юм уу? Энэрлээ. Тоглоод байгаа. Яа. Э, Энэ Энэрлэнгийнх юм. Энэ бас Энэрлэнгийнх юм уу? Оо, надад байхгүй яах вэ? Өө, наавах нь папа табэти. Аав нь идчих юм өөрийнхөө. За, аав нь тэгвэл ээжд нь өгч. Ай. Оо, баярлалаа. Папа аригато. Энэрлээ. Би байхгүй яах юм, надад байхгүй ш яах вэ? Би аав нь зүгээр би ээжд нь өгч. Ээж нь Най. Энэ штэ. Нөгөө нэг яг анхнаасаа байхгүй байсан бол байхгүй. Тэгээ аавд нь байсан бол байсан. Яг нэг ийм л юм. Энэрлээ хоёрыг идэх юм уу? Энэрлэнд анхнаасаа хоёр байсан болохоор хоёрыгоо идэнэ. Тэгж ойлгоод байгаа юм уу? Чи Аав нь идэхгүй зүгээр Энэрлээ ээжд нь өгч. Баярлалаа. Я я я я я я. Аа, за идлээ шүү. Баярлалаа. Өө, папад байхгүй одоо яах вэ? Аавд нь байхгүй. Чоо. Надаа Энэрлэн өгөх үү? Чоо. Э нэ. За, тэгвэл аавд нь хуваагаа. Папатай хувааж иднэ би. За. Баярлалаа ээж. Энэ амттай байна Энэрлээ. А Ойшээ. Нийлээ маргааш сэрэхтэй явна те. Өглөөний хот дог дуудлаарай за юу очоод Охайо гээд Охайо но ута гээд дуугаа дуулаарай за. За яа. Да. Оо, бишгүй дээ за. Оо, сайн байна. Сайн байна. Сенсей охайо гэж хэлнэ шүү за. Ок сенсей охайо. Watch сенсей охайо гэж хэлнэ шүү за. Оо, хай гээд аригато. Хүү, аймар тулгартай хүүхэд болсон шиг байна хүүхэд. Ямар гоё хүүхдүүд хөлбөмбөг тоглож байна. Тэр сар, тэр модны дээгүүр ямар гоё харагдаж байна. Долоо болчихлоо. Танд харагдаж байгаа шиг утсан дээр харахгүй байна. Хүүх, энэ юу вэ? Горилла юм уу? Вау. Вау, энэ ямар супер юм бэ? Оо, бас нэ, бас. Үу, сайн бариарай. Яна. Сайн бариарай. Папа туслаарай гэрээ. Ийш орчих. Энэ зүгээр үү? Хүү, толгойг нь яачаа. Биш, ийшээ толгойгоо хий. Ийш ингээд толгойгоо хий. Үу, гацаач. Ингээ гацаа хийж. Гацаач. Ингээ барь. Ингээ барь. Ингээ барь. Үу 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 үу. Өө, за, одоо бүр хэвтэж байна. Дамжаад. За, энэ явах уу? Явах уу да? Намайг хар даа гэдэг.